За. Сайн байна уу? Аа, сайн байна. Аа, энэ 11 цагаас гарсан. За. За. За, сайн байна. Хоёулаа нэг бүртгэлээ эхлэе тийм ээ. Тийм. За, хэвлээ. Ерөнхийдөө овон товон ихтэй арьсны бүтэц өөрчлөгдсөн ийм арьс юм байна. Тэгэхээр нөгөө бататны сорви удаан хугацаанд байгаад овон товонтой болчихсон ийм арьс байгаа байхгүй юу? За, манай дээр хийгдэж байгаа эмчилгээ бол заасан тавилга эдээс эмчилгээ хоёрыг хавсруулж хийлгүүл чиний арьсанд илүү их тохиромжтой байна гэж харлаа. За. За, хоёулаа эмчилгээнд орох. За, тийм юм. За. За, ер нь бол эмчилгээ нь дууссан. Одоо тайвшруулах маск тавиад энэ улаалт нь харьцангуй гайгүй болохын хувьд болно. Гэхдээ эхний өдөр эмчилгээнд орсон эхний өдөр ер нь улаадаг. Тэгэхээр нөгөө хүмүүс сайхан ажил одоо юу гэдгийг тий сургууль соёл бүх юмаа сайхан зохицуулаад ирвэл их зүгээр байдаг. За, эмчилгээний маргааш ерөнхийдөө жоохон хүрэнтэнэ. Арьс нь хүрэнтэнэ. За, тэгээд нэг 3 дахь хоногоос ерөнхийдөө арьс юм дараагаад зузаараад тэгээд ирдэг. Тэр нь болохоор яаж юм гэхээр гуйжихад бэлэн болж байна гэсэн үг. Арьсаа байнга чийгшүүлнэ. Арьс чийгшүүлээд одоо энэ нөгөө салфетка маск өдөр болгон тавиад идэм юм уу тий. Тэгвэл зүгээр идэг. За, энэ сорвитой хэсгүүддээ сорвины тос давхар түрхвэл зүгээр идэг. Яагаад гэвэл арьсанд чи одоо нөгөө нүх сүв үүсгээд дээр ма арьсны жинхэнэ давхаргад ямар бүтээгдэхүүн хэрэглэн тэр болгоно нь нэвчиж ороход их бэлэн болчихсон байгаа гэсэн үг байхгүй юу одоо. Тэгэхээр арьсандаа сорвины тос, за арьс чийгшүүлэх, арьсанд тэжээл өгөх нүхжилтийн юм зэргийг сайн хэрэглэх юм бол эмчилгээний үр дүн бүр илүү болно гэсэн үг. А МТС эмчилгээг яадаг вэ гэхээр нөгөө нар хэт их идэвхтэй үед бол хийдэггүй. Тэгэхээр одоо яг МТС-ийн улирал эхэлчихээд байгаа болохоор МТС эмчилгээндээ орж байгаа юм. Тэгэхээр нарны тосоо ер нь бол усан суурьтай нарны тос сайн түрхэж өгч байгаарай за. Гарахдаа. За, болсон. Одоо маскыг тавиад. За, өнөөдөр автра төлөх гээд ирсэн байна. Сайн байна уу чи? Өө, сайн байна уу. За, ороод ир. За, нөгөө автраа үзүүлэх гээд ирлээ дээ. За, дажгүй юу? Оо, ер нь нэлээн бүр дээрдээд арьсны өнгө жигдрээд цайраад өөрөө Хоёулаа чи хэзээ ирлээ? Одоо ч бараг 3-7 хоног болж байна уу? Аа, за одоо тэгвэл үр дүн мэдэгдэхүүц харагдчихсан байх хэвээр. За, арьсны өнгө ерөнхийдөө их дажгүй болсон байна жигд болсон байна. Арьс цаанаасаа нэг юм гэрэлтээд ирсэн байна тий. Тий. Аа. За, хоёулаа юу вэ да дараагийнхаа эмчилгээнд оръё да. За. А ийм нэг бор бор юу байгаад байсан тий бататны сорви. Тэд нар бол бүр нэлээн бүдгэрч ирсэн биш үү? Одоо бараг ганц нэгхэн газар л харагдаж байна. За, ер нь одоо дараагийн эмчилгээнд ороход их гоё тохиромжтой болсон байна.